Пүй! Өнөөдөр энэ дотор үсгээ сураад орой дуулж чадахгүй бол хаацсан анги даасан багшаас чөлөөлж оронд нь би танай ангийг дааж авна. Хаацсан багшаа миний өрөөнд. Хүүти. Одоо яана? Ийм үсэн уншиж чадахгүй шүү дээ. Бүгдээрээ брэйлээр л уншиж бичиж чадна штэ. Би саяны багшаас айгаад байна. Били чи хаачих гэж байгаа юм? Би хувийн сургууль руу шилжлээ. Тэгдэг хоёулаа хамт шилжих үү? Манай аав ээж хоёр намайг хувийн сургууль руу оруулах боломжгүй. Одоо надад кедан дуулаад ч хамаагүй хичээлээ хийхээс өөр сонголт үлдсэнгүй. Та нар ч яг зодоож түдээ сурч байна. Би баялуудад сурахгүй шүү дээ. Чи яаж чинь бэ? Зодуулаад сурч байна. Найзуудаа би хуучин сургуульдаа цагаан толгоогоо сурчгаад ирсэн. Ашгүй дээ. Бид нар тэгээд яаж нэг өдрийн дотор тэр 35 үсгийг чинь сурах юм бэ? Бямпа 90 ч юм. Би огт заах тухай яриагүй байна. Тэгээд яах тухай ярих гэж?